Канадын гадаад харилцаа худалдаа хөгжлийн яамнаас хэрэгжүүлж байгаа улсын хурлын эмэгтэй гишүүдийг дэмжих төслийн хүрээнд гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх эрхцүүлэн шинжилэл сэдэвт хэлэлцүүлгийг өнөөдөр зохион байгууллаа. Хэлэлцүүлэгт улсын хурлын эмэгтэй гишүүд, хүчирхийллийн эсрэг үндэсний төв, хууль зүйн яамзрыг төрийн болон төрийн бас байгууллага, Канадын парламентын гишүү асан Сайд асан хатагтай Мари Коллинс нар оролцсон юм а. Хэлэлцүүлгийг улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг нээж үг хэллээ. Монгол улс 2004 онд гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хууль баталсан ч учир дутагдaltaй зүйл олон байдгаа. Тиймээс энэ удаад засгийн газраас боловсруулж байрхаар бэлтгэж байгаа хуулийг төгс боловсруулж алдаа хийдэл гарахгүй байх тал дээр ажлын хэсэг чамгүй удаан сууж ажилласан байна. Тиймээс энэ удаад засгийн газраас боловсруулж өргөн байрхаар бэлтгэж байгаа хуулийн төслийг төгс боловсруулж алдаа хийдэл гарахгүй байх тал дээр ажлын хэсэг чамгүй удаан сууж ажилласан гэдгийг онцолж байна юм а. Тэгэхээр 2004 онд энэ хуулийг батлуулахад бол хууль маань тийм өрөөсгөл одоо тийм дан хууль болсон. Яг тэр дагалдж гарах ёстой хуулиуд дээр ямар ч өөрчлөлт ороогүй. Тунхаглалын чанартай юм хууль гарсан учраас өнөөдрийг болтол энэ хууль бол ерөөсөө хэрэгжиж чаддаггүй. Зүгээр ингээд хуульчдын дунд явсан судалгаанаас харахтал 500 хуульчаас авсан судалгааны дунд энэ нийт хуульчдын 10% нь энэ хуулийг нэг удаа хэрэгжилж үзсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хууль бол ерөөсөө хэрэглэгдэхгүй хууль байна гэдэг нь харагдаж байгаа юм л да. Тэгээд одоо яг энэ хуулийг бол засгийн газрын зүгээс боловсруулад улсын хурлд өргөн барих бэлэн болсон байгаа. За энэ хуулиар бол бид нэр өнгөрсөн 10 жилийн хугацаанд энэ хууль дээр байгаа бүх цорхонуудыг нөхөх гэж оролцсон. Ялангуяа хүчирхийллийн эсрэг үндэсний төв бол яг энэ гэр бүлийн хүчирхийлэлд өрцөө хохирчдыг хүлээж авдаг, тэдний тусламж үйлчлэгээ үзүүлдэг, хууль дээр ямар цорхо байгаа вэ гэдгийг маш сайн мэддэг учраас энэ хүчирхийллийн эсрэг үндэсний төвийнхэн бол хууль дээр нэлээд сайжилсан. Хууль батлагдаад гараад ирж байгаа. Гэтэл одоо нөгөө хууль хэрэг хэрэгжүүлэхгүй бол хэн хариуцлага хүлээх вэ гэдэг энэ механизм дутагдаад байна гэсэн тийм зүйл бас нэлээс хөвдөж ярьж ирсэн. Тэгэхээр одоо энэ хуулийн төсөл дээр ер нь хариуцлагыг хэн хаана яаж хариуцлага хүлээхээр тусгагдаж байгаа юм. Энэ одоо шинэ хуулийн бас нэг их том очил бүгдл нь бол өмнөх хууль бол ер нь хэн ямар өөрөө хүлээх вэ, ямар эрхтэй вэ гэдгээр байгууллагуудын эрх мэдлийг хуваарлах шинжтэй хууль батлагдсан гэж үздэг. За өнөөдрийн одоо батлагдах гэж байгаа хуулийн их чухал очил бүгдл бол процессыг маш нарийн тодорхойлж өгсөн байна. Урдчлан сэргийлэх төвшөнд шатанд хэн юу хийх юм? Тухайн гэм тэр нэгэн төвлөлдөгдсөн бол тэрийг илрүүлэх шатанд нь хэн ямар ажил хийх юм, тийм ээ. Тэгээд хохирогчд тусалцаа тусламж үзүүлэх нөхөн сэргийг чиглэлээр хэн юу хийх юм гэд ингээд процессыг маш нарийн тодорхойлцсон. Энд бол маш олон байгууллага оролцсон, иргэд оролцсон, нийгмийн ажилтан, тийм ээ, баг хорооны нийгмийн ажилтан, төрийн бас байгууллагууд, цагдаагийн байгууллага, тийм ээ, шүүхийн байгууллага, боловсролын байгууллага гэд ингээд маш олон хүн оролцох юу одоо ийм хор хууль боловсрагдаж байгаа. Тэгэд шат шатанда тухайн одоо үүрэг өөрөө эзэнтэй болсон гэсэн үг. Процесс нь тодорхой болно гэдэг чинь хэн юу хийх юм. Тэгэ тэрийгэ биелүүлэх бол тухайн тэгэд өөрөө хариуцлага хүлээнэ гэж. Зөвхөн эмгтэчүүд төсөл биш. Нэгдүгürt. Яг гэвэл энэ гэр бүлийн хүчирхэлэл бол хэдийгээр эмгтэчүүд хүүхдүүд илүү хохирдог ч гэсэн хэн ч хохирч болно гэсэн тэр үзэл байдлаар хийгдэж байгаа. Эрэгтэй эмэгтэй хинэн ч хохирч олно. Хамгийн гол нь хохирсон хүнийг л төгс хамгаалж, төгс биш юм аа гэхэд ядаж бүрэн хамгаалж чаддаг, тийм ээ. Тэгээ одоогийн хуулийн үйлчилж байгаа хууль бол хууль байгаа тийм. Байгууллагын хоорондын эрх хэмжээг заачсан байна. Гэхдээ хохирогч тэр цаана байна. Хуулийн тойргийн дотор биш. Тэгэхээр энэ яаж хуулийн хамгаалтын дотор орулж ирэх вэ гэдэг тэр нэг үзэл баримтлаар хийгдэж байгаа. Тэгээ тус тустай ажиллаад, тус тустай хөрөнгө мөнгө зараад, хүч хөдөлмөр зараад байдаг. Цорхоогоор нь хохирч амьнасаа алдаад байгаа. Тэгэхээр яаж нөгөө нэг тор нэхнэ гэж ярьдаг тийм ээ. Яаж энэ олон байгууллагын хоорондоо хүчээр нэгтгэж, уялдаа холбоотой хамтдаа цогц ажиллаж, хохирчийг бүрэн төгс хамгаалах байх гэдэг юм дээр гэдэг тал дээр бол одоогийн байгаа бүтц механизмыг ашиглаад аль болохоор шинэ бүтц механизм гаргаж ирэхгүй. Гэхдээ өмнө 10 жил туршичихсан, сайн туршлага гэдэг нь харагдчихсан тийм байгаа арга механизмуудаа энэ хуулийн төсөл дээр оруулж ирж байгаа. За мөн түнчлэн миний улс төрчийн карьерт эмэгтэйчүүдийн асуудал нөлөөлсөн сэдвэр Мари Коллинс гэр бүлийн хүчирхийлтэд тэмцэх эрхцүүн шинжилэл сэдвэр, хүчирхийллийн эсрэг үндэсний төвийн захирал Инх Жаргал, гэр бүлийн хүчирхийллийн хохирогч хамгаалал сэдвэр, хууль зүйн яамны хууль сахиулах бодлогын хэрэгжилтийг зохицуулах хэлтсийн дарга Оюун Болнар илтгэл тавьсан юм а.